За 21, 22, 23-нд ерөнхийдөө манай Ховд аймгийн нутгаар цас орох төлөвтэй байсан. За ингээд өнгөрсөн шөнийн 21-ний байдлаар болохоор манайх Цэцэг Дариу сумаас Бусад сумын нутгаар 0.0-оос 9 мм тунд цас орсон. За цасны зузааны хувьд болохоор 0-12 см цастай. Үүнээс хамгийн их нь Алтай үүнд 12 см цастай байна. За ингээд цас орох хугацаанд 21-ээс 24-ний хугацаанд нийт нутгаараа бага зэрэг сэрвсэд шөнөдөө 11-аас 16 градус хүйтэн, өдөртөө 4 градус хүйтнээс 1 градус дулаан байна. Тэгэд эргээд 25-наас дулаарах төлөвтэй. Цаашдаа 3-р сарын 22-ны өдөр хүртэл цаас үргэлжлэн орж 25-наас агаарын температур дулаарах төлөвтэй байгаа юм а. Мөн энэ сарын 26-наас 27-ны өдрүүдэд нутгийн хойд хэсэг бодгаараа дахин цаас орох төлөвтэй байна. Энэ нь мал ажихуун хаваржилт, газар тариалангийн ажилд нөлөөлж болзошгүй байгаа учраас малчид ард иргэдийг сэрэмжтэй байхыг Ус цагуур орчны шинжилгээний газраас анхааруулж байна. Ер нь агаарын температурын үед бол 3, 4, 5 сард бол олон жилийн дунд ч орчим одо байна. Орчмоос бараг дулаан байна. Нутгийнхаа хойд хэсгээр бусад нутгаар бол олон жилийн дунд ч орчим байна. За хурд үндэсний хувьд гэх юм бол 4 5 дугаар сард бол олон жилийн дунд ч бас бага одоо тунцтай байх юм байна. За одоогийн байдлаар бол манай ерөөсө баруун гурван сум Алтай үүнч болгон сумууд бол нэлээд цастай байсан. Одоо энэ цас бол мөн үргэлжлэн бол тэр сумуудад бол орж байна. За энэ хаврын ихэн болон сүүлчэр үе үе одоо хүчтэй цасан шуурга шуурж одоо бэлчээрийн ургамлын ургалт болон одоо малын төлөлтөнд бас тааламжгүй нөлөөлөх ийм магадлалтай болвол байгаа учир малчид одоо ард иргэд бүгд одоо энэ цагаараа мэдээллийг болоод наривчлсан мэдээллийг сайтар уншиж одоо ажил амьдралд ашиглаж явахыг бол анхааруулж байна. Тэгээд ерөнхийдөө ил хаврын тэнгэр хартаа гэдэг нь шүү дээ. Тэгээд тийм учраас бол бас үе үе хүчтэй салхилах, үе үе одоо бас хүүтрэх тийм ээ. Хаврын хавсраг гэдэг юм чинь бас эхэлж байгаа шүү дээ. Тийм учраас бол малчид бас ер нь бас анхаарал боломжтой байх нь зүйтэй байхаа гэж бодчихно. Одоогийн байдлаар цасны зузаан Ховд аймгийн Жаргалан суманд 7 см, Булган суманд 9 см, Зэрэг Мөс суманд 1 см, Манхан Ховд суманд 5 см, Дуут Мянгад суманд 6, Алтай Үйнч суманд 12 см, Мөнхайрхан Эрдэнэ бүрэн суманд 4 см, Чандман суманд 2 см, Дөргөн Цэцэг Дарив суманд 0.4 см байна гэж Ус цагуур орчны шинжилгээний газраас мэдээллээ.